За, hi vlog. Чи юу вэ? Хүүхдийн мөгөө чи. Нүрээ ээж маа танд бүх юм. Хаана хийсэн? Оо, мэдөө юм аа. Яа. Бадаа шүү дээ чи. Шагаа юу? За чи энэ нэг гоё vlog-н дээр гоё юм аа. Хөөе. Та хоёр яах гэж дуудлаа намайг? Өө мань өчигдөр нэг 5К-гаар бид сэргэлтэд орохгүй юу? За. Тэгээд бараг нэг 9 мөс нугалдгийн даваан дээр алдчихсан. Хөө. Чи өчигдөр яасан гээд? Би бас 30 40 к-гаар ороод бас алдчихсан шүү дээ. Одоо ээж алуулах гал байж байна. Чи мэнтэй 20 к зээлж шүү дээ. Ой юу. Юу 20 к байхгүй. Чи 20 к штэ. Алуулахгүй ээжтэй. Ухаасуунаас юу асуудаг нэ? 20 к шүү дээ. Байхгүй. Ээжээсээ аваад очиж штэ. Байхгүй. Та хоёр өөрсдөө ээж аваас Аа сүртэй штэ. Ухаа надаас л юм. Йоо. Яагаад байгаа юм бэ хөөе? Өдөөд байгаарай өөй. Яа юу вэ? Явлаа шүү. Сонин хоёр штэ. За мань явлаа за андаа. Баярлалаа. За бид хоёр Видалтек явж гин. Урав шүү дээ. Хөөе. Би юу хэлээ хоёроо? Мэдэхгүй мэдэхгүй. Хөөе. Хөөе юу хийж байгаа? Юмгүй дээ байж лээ. Чамаар юу вэ? 50 дөө одоо би далдаа ирэх гээл. Чи чинь бүр ойрд бид тэр тавь алж байгаа юм шиг. Яа харин тийм ээ. Мөнгө төгрөгтэй болж байгаа бол мань хоёртой жоох юм хаялтаа. Дахиад мөнгө. Түрүү нөгөө хоёр бас мөнгө нэхээд. За тэр яах вэ? Орой нөгөө байрныхан буудъя гэсэн. Чи завтай биз дээ? За мэдэхгүй тэгж байгаа л яри за та. За. Одоо чи сонсч зэ. Жил дунджаар хэдэн хүн би тавьдаг гэж бодож байна? 1 тэрбум. Чи биш ээ, чи. 1 тэрбум. Тэгвэл энэ 1 тэрбум хүнээс 80% нь алддаг. Үлдсэн 20% нь дөнгөж олдог. Тэгвэл чи энэ хоёрын алинд нь өөрийгөө багтаж байгаа гэж бодож байна? Ойлгомжтой шүү дээ. 20% шүү дээ. Битгий тэнэг чи 80% нь аваа заяа. Жишээ нь манай ах сайхан биз тавиад өрөө төлөхөөр гадаад руу ажил хийх гэж явцсан байгаа. Энэ асуудал зөвхөн чамд биш танай гэр бүлд ч гэсэн нөлөөлнө. Ойлгож байна уу? Тэгэхээр чамд одоо хоёр сонголт юм. А нь бид, Б нь бит. Энэ бүр сонгоороо биш ээ, бүр сонго заа юу. Яаж чиний сонголт чанга хөтэн штэ. Бет. Бит ээ. Үгүй бид. Тийм л үү. За за тэр. Чи хэцүү юм тохиолдолд хэлж ил та шагаа. Чи тэгээд нэрнгэс 20% нь орд юм уу? Аль сайтар орд юм? Юу яриад байгаа юм бэ? Тоглож идэв шүү дээ.